Эх орныхон торгон гэдэг 9 удаан тойрч эстрадын урлагт 30 жил ая дугаан өргсөн Эрдэнтийн Март эргэн ирлээ. 2023 оны 3 дугаар сарын 30-нд 19 цагаас Юби Палосын их танхимыг дөргөх нэ. Тоглолтын дүрлэгээр Наск жим амтлагийн дуучин соёлын тэргүүн ажилтан их тавин солонго төр мандах гансууд ундрал дуучин цогсгма бэлгүн My Voice шоуны шилдэг оролцогч энх хамглан хэлийн цэргийн дуу бүжгийн чуулгын уран бүтээлчид эстрада дуу хөгжмийн хилчин хамтлаг оролцноо март 30 жил